За тэгэхээр Оросын холбооны улсын Москва гол өмнөд Солонгосын хам мөрөн зэрэг голууд нь иргэний тохиолдлыг одоо бүрэн шийдэж аялал жуулчлалын бүс нутаг болгон хөгжүүлсэн байт юм а. Тэгэхээр манай нийслэлийн хувьд гэх юм бол дамнын урсаж байгаа хатан туул голыг ийхүү тохиолж амралт зугаалгын бүс болгох боломжтой гэж үздэг байна. Ингийн тулд мэдээж бол томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх шаардлагатай юм а. 2014 онд Азийн хөгжлийн банкнаас санхүүжүүлээд Японы нөгөө ядуурлын буруулах сангаас өргөнгөнд гаргаад туулгаар голын одоо эргийн бохирдлын голын бохирдлын судалгаа ихний төсөл ажил эхэлсэн. Тэр төсөл одоо үргэлжлээд уг нь бол нийтэн дуусах байсан. Тэгээд тодорхой шалтгааны болмаас одоо төр зогсцсон байна. Уг нь тэр төсөл хэрэгжээ дууссан бол голын эргийн тогтцолтыг хийх Азийн хөгжлийн банкны бас нэг 20 сая долларын одоо хөнгөлтөө тусламж үзүүлнэ гэсэн юм яриа байсан. Уг тохиролцсон. Тэгээ нөгөө төсөл нь зогссон учраас дур тим ажил бол хийгдэж байна. За өнөөдрийн байдлаар хатан туул голтой хамаарах 3 төсөл хэрэгжиж байгаа. Тодорхойлбол эхний төсөл нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний одоо газарт хийгдсэнээр бол тусгагдсанаар сэлб туул голын дагуух холд 18 байршилд бол амралт зугаалгын бүс одоо байгуулах журам гарсан байгаа. Энийг бол одоо хэрэгжүүлэх боломжтой гэж үзэж байгаа юм а. За мэдээж бол 2 дахь төсөл гэх юм бол томоохон төслийн хувьд бол төв цэвэрлэх байгууллагын шинжлэх ажлыг бол хэрэгжүүлж эхэлсэн байгаа. Тэгэхээр эдгээр ажлын бол мэдээж техник эдийн засгийн үнэлтлийг бол хийгдэж байгаа гэдгийг холбогдох газраас мэдээлж байсан юм а. За тэгвэл 3 дахь төслийн хувьд гэх юм бол туул усан зохицуулалтын төсөл байгаа. Энэхүү төслийг мөн адил одоо техник эдийн засгийн үнэлтлийг бол тогтоож байгаа гэсэн одоо хийж байгаа гэсэн мэдээллийг өгчөөсөн. Мэдээж энэ эдгээр төслүүд хэрэгжээд эхлэх юм бол хатан туултай холбоотой бол тогтчл бохирдлын асуудал бүрэн шийдэгдэж ирнэ. Өөр нэг ажил гэх юм бол мэдээж бол хурдны замыг барихаар болсон байгаа. Тэгэхээр эдгээр хурдны замыг барихын тулд мэдээж туул гол дагаох иргэний тогтчлтыг одоо бас хийх шаардлагатай болсон гэдгийг холбогдох газраас мэдээлж өгсөн юм а. Дээр нь одоо голын иргэ дагах магадгүй тэр хурдны зам гэдэг засгийн газрын 2013 оны 303 дугаар тогтоол батлагдсан. Тэр хурдны замын тараас байгаа. Тэр зургийнхаа дагуу одоо хурдны замыг барина. Нэг талаас нөгөө талаас голын иргэний тогтцолт үерийн хамгаалалтанд даалан цуг хийнэ гэсэн нэг юм ажил бас. Одоо явж байгаа. Тэгээ санхүүгийн байдлаас төр зогсож байгаа зах шиг байна. Бусад талаар бол яг одоо улсын хэмжээнд улсаас санхүүжүүлээд хийж байгаа төсөл одоохондоо хаалга байна. За дээрх төслүүдээс гадна хатан туул голын бохирдол, хог хаягдлыг бууруулах төслийн саналууд орж идэг гэдгийг тэрээр хэлж байсан юм а. Тухайлбал Caritas чих байгууллагаас барилгын хог хаягдлыг бууруулах, цэвэрлэх шин технологи нэвтрүүлэх саналыг тавиад байсан юм а.